Сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргье. Сөүл хот дахь Галил Монгол чуулганы пастор Төрмөх байна. Тэгээд энэ өглөө би тантай эзний үгээс хуваалцъя гэж бодлоо. Тэгээд 1-р Коринт номын 10-р бүлгийн 31-р хэсгээс би танд дуудаж өгье. Тиймээс та нар эзсэн ч уусан ч юу ч хийсэн Бурхны алдрын төлөө бүхнийг хий гэж хэлсэн байна. Тэгэхээр энэ дээр онцолж хэлсэн нэг юм 3 чухал зүйлийг одоо хүн төрөлхтний амьдралын одоо салшгүй холбоотой зүйлийг дурдж өгсөн байна. Тэгээд эндээс юу гэхээр эдсэн ч мөн уусан ч мөн юу ч хийсэн ч энэ бүгд нь Бурхны алдрын төлөө байгаа гэдгийг хэлж өгсөн байна. Тэгэхээр яагаад бид нар Бурхны алдрын төлөө аливаа зүйлийг хийх ёстой вэ? Хийх болчоо гэдэг ийм асуулт, магадгүй ийм ойлголт гарч ирж болох юм аа. Тэгэхээр бид нар хамтдаа энэ зүйлийг илүү тодорхой ойлгохын тулд 10-р бүлгийнхаа яг энэ 31-р хэсгийн өмнөх хэсгүүдээс би яас дуудаж өгье гэж бодож байна. Тэгэхээр 10:27-оос хэрв итгэдэггүй хүмүүсийн нэг нь та нарыг урьж та нар очихыг хүсвэл мэс чанарын асуулт тавилгүйгээр өөрсдийн чинь өмнө тавьсан бүхнийг эд. Хэрв хэн нэг нь та нарт энэ нь шүтээнд тагсан мах гэвэл та нар хэлж өгсөн хүний төлөө мөн мэс чанарын төлөө түүнийг бүү эд гэсэн баг. Тэр энд онцгойлж хэлсэн зүйл нь юу байсан бэ гэхээр хэн нэгний төлөө аливаа зүйлийг идэх, мөн хэн нэгний төлөө аливаа зүйлийг идэхгүй байх тухай зөвлөмжийг бас ойлголтыг өгсөн баг. Гэхдээ энэ зүйл нь юунаас болж гарч ирж байгаа вэ гэхээр хүний мэс чанарын тухай ойлголтыг энэ дээр одоо хөндөж өгсөн байна л. Тэгэхээр та мэс чанарыг бодоод идэж болно. Мөн та мэс чанарыг бодоод идэхгүй байж болно гэдэг зүйлийг зөвлөж өгсөн гэсэн. Тэгэхээр яг энэ мэс чанартай холбоотой зүйлээс болоод хүний одоо энд байгаа гол дүр буюу онцгойлон бидний амьдралд, хүн төрөлхтний амьдралд асуудал үүсэх тухай бас цаашаа өргөжлүүлээд хөндөж өгсөн байгаа л. Тэгэхээр мэс чанар гэдэг бол ухамсарт хүний амьдралын одоо бас чухал нандин хэсэг шүү дээ. Энэ дэлхий дээр хүн мэс чанаргүй байна гэдэг бол аюултай. Мэс чанаргүй нийгэм, мэс чанаргүй хамт олон, мэс чанаргүй гэр бүл, мэс чанаргүй хувь хүн байна гэдэг бол аливаа тэр байгаа орчиндөө аюул тарина гэсэн үг. Тийм учраас хүний амьдралд мэс чанар гэдэг энэ ойлголт байдаг. Дэлхий ч гэсэн хүн бусад амьд оршихуй амьд амьтдаас ялгарх зүйл нь ухамсар юм а гэж хэлсэн мэт. Тэгэхээр мэс чанар гэдэг бол нэг талдаа ухамсарын ойлголтын тухай ярьж байгаа гэсэн. Тэгэхээр мэс чанарт хүн гэдэг бол бусдаас бас юм онцгой бас хүндлэлийг хүлээсэн хүмүүс байдгийг гэдгийг бид нар бас бүгдээрээ мэддэг. Тийм учраас энд мэс чанарын тухай аливаа зүйлүүдийг үйлдэхгүй байж аливаа зүйлүүдийг бас үйлдэж болно гэдэг зүйлийг хэлсэн боловч цаашаа үргэлжлүүлээд одоо энэ зүйлээс болж асуудал үүсэж байгаа тухай бид нар харж болно. Би та нарын мэс чанарын тухай бус харин бусдынхыг ярьж байна. Учир нь яагаад миний эрх чөлөө бусдын мэс чанараар шүүгддэг билээ гэсэн. Тэгэхээр энд бусдын мэс чанарыг ботсныхаа төлөө эрх чөлөөгөө шүүлгэж байгаа. Нэг үсэндээ хүн шүүлтэнд орж байгаа тухай ойлголтыг гаргаж ирж байгаа гэсэн. Тэгэхээр эрх чөлөө гэдэг бол хүн төрөлхтөнд өгөгдсөн нандин ерөөл юм. Бурханаас хүн төрөлхтөнд зөвшөөрөгдсөн гайхалтай одоо сонголт юм аах юм. Тэгэхээр энэ эрх чөлөөг одоо юутаач одоо зөөрлөх боломжгүй бас юугаарч худалдах боломжгүй зүйл гэдгийг одоо ардчилсан одоо Монгол орны иргэд бид бол хамгийн сайн ойлгож байгаа. Тэгэхээр энэ эрх чөлөө хязгаарлагдсан тухай мөн эрх төлөөгөө хязгаарлуулад бусдаар шүүлгэж байгаа тухай одоо ийм одоо таагүй нөхцөл байдал үүссэн зүйл одоо энд болж ийн л. Тэгээд цаашаа үргэлжлүүлээд хэрэг би талархалтайгаар идвэл ягаад талархал өргөсөн зүйлийнхээ тухай муу хэлүүлэх гэж гэсэн байна. Тэгэхээр энэ дэлхий дээр аливаа зүйл дээр талархалтай амьдрсныхаа төлөө тухайн хүн бусдаар муу хэлүүлсэн тухай энэ дээр бас хөндөж гарч ирсэн байна л. Тэгэхээр хоёр зүйлийг би энэ дурдмаар. Нэг нь бусдын мэс чанарыг бодсныхаа төлөө шүүлтэнд ордог. Мөн аливаа зүйл талархал өргөснийхаа төлөө муу хэлүүлсэн тухай. Таагүй нөхцөл байдлыг хүлээж авсан тухай. Тэгэхээр ямар ч зүйл хийсэн энэ дэлхий дээр яг өөрийнхөө тухай бодоход би маш их одоо юм дарамтыг, маш их хэцүү нөхцөл байдлуудыг хүлээж авч байгаа процесс явагдаж байна л энэ дэр. Тэгэхээр энэ зүйлийг шийдэх
одоо маш том аргыг бас мэрэгэн ухааныг хүн төрөлхтний амьдралд өгсөн маш том ерөөлийг энд хэлж өгсөн нь өнөөдрийн биднэрт өгөгдсөн ишлэл буюу 1-р Коринт 8-10 бүлгийн 31-р хэсгийг Паул одоо хэлж өгсөн байна. Энэ дээр юу ч хэлсэн бэ гэхээр тиймээс та нар ийм нөхцөл байдлууд байгаа учраас та нар эзсэн ч уусан ч юу ч хийсэн Бурхны алдрын төлөө хийх ойлголтыг хүн төрөлхтөнд өгсөн байна. Тэгэхээр өнөөдөр надад эрхчлөө чухалж мөн миний амьдрал талархалтай амьдрал чухалж энэ бүх зүйлийн их сурвалж нь Бурхан юм. Тийм учраас Бурханд талархал өргөх тухай энд хэлсэн байна. Бурханд зориулан амьдрах тухай. Эзсэн ч уусан ч юу ч хийсэн ч Бурханы алдрын төлөө байхын ойлголтыг одоо та аваасаа гэдгийг эзний үг өнөдөр хэлж байна. Тэгэхээр миний амьдралд байгаа ерөөлтөө зүйлч миний амьдралд байгаа өдөр хоногуд бүх зүйл одоо Бурхан миний амьдрал зөвшөөрсөн юм а гэдэг зүйлийг энэ ойлголтыг энэ их сурвалжийг би хүлээн зөвшөөрч өөрийнхөө төлөө биш Бурханы алдрын төлөө аливаа зүйлийг хийх үед миний амьдралд ерөөл болон ирнэ гэдгийг Паул хэлж маш тодорхой хэлж өгсөн байна. Тийм учраас ах дунараа өнөөдөр бидний амьдралд өгөгдөж байгаа ажил хөдөлмөр мөн биднээс шалтгааллахгүйгээр хүн төрлөختөнд өгөгдсөн энэ сайхан өглөө энэ өдөр энэ агаар мөн бидний амьдралд бас биднийг сайн сайхан амьдрахыг биднийг бас Бурхны тэр ерөөлийг мэдэрч амьдраасаа гэж зөвшөөрөгдсөн бидний амьдралд өгөгдсөн тэр цаг хугацаа тэгээд энэ өдөр өгөгдсөн бүх ажил хөдөлмөрөө Бурханд талархалтайгаар одоо үйлдэж бас зарцуулж амьдарцгаая гэж эзний нэрээр бас ятгахж байна. Эзэн та биднийг ивэх болтугай өдрийг сайхан өнгөрүүлээрэй.